Өнөөдөр та бүгдийн сэтгэлийн хат, та бүгдийн бие биедээ дассан сэтгэл талаар дуусна. Алдаж орч юм чи гэсэн. Ингээд цагдаа нар урагшаа нэг алхна уу? Би шиг чи. Айхгүй шүү. Айхгүй юм уу? Ой ой. Яагаад үрийгээд байгаа юм бэ, алах л даа. Хоёр мэдсэн байна те. Тэглээ. Одоо Ээ ёо. инээж аз жаргалтай байгаа багийн хоёр гишүүд сэтгэлийн хаттай байгаарай. Хоёр гишүүд. Хоёр гишүүд ээ. За, 3 цагдаа миний хажууд зогсъё. Аха, та цагдаа байж болно. Сайн бодоорой. Ухаантай байж штэ. Та надад үнэртэй усны өрөөнд орчлоо штэ. Гэхдээ нөгөө цагдаа гэсэн чинь нэг гайхгүй байна те, нэг тийм сонин. Угаасаа бодож Угаасаа байсан л көлсөн доо. гурван юм байсан чи. Нуух хэцүү байлаа шүү дээ аймар. Яа. Та юу ч биш үстэй хаа. Юу ч биш үстэй. Яана Юу ч биш үстэй. Одоо хэлээгүй юм гоё явах байх. Сэтгэл. Сэтгэлээ бэлэн байх. Дугаар хэлээгүй надад яа өөр юм. Яг орог миний хажууд хэвтээд байсан. Одоо цагдаа нар өөр өөрсдийн багаасаа урвагч гэж бодож байгаа нэг гишүүдээ илрүүлж гаргах болно. Атсан шалаан тавьчлаа даа. X хотод цагдаа байгаа бол урвагч байж л таараа.